Газурт компани тарайлчтай зориулж Монгол орны онцлог тамгын тохиромжтой түлшний зарцуулт баг ажлын бүтээмж өндөртэй John Deere W210 маркийн үр хураах компаниг худалдаалж байна. Хэрвээ та төлбөрийг бэлнээр төлөх боломжгүй бол 50% урьдчилгаа төлн 2 жилийн хугацаатай лизингээр авах боломжийг Газурт компани танд олгож байна. Мөн бусад төрлийн газар тарайлгийн зориулттай техник тоног төхөөрөмжүүдийг захиалгаар нийлүүлнэ. Харилцах утас 99 98 85 59 70 85 59. Газурт компани.